одоо ийм маусны ийм яадгийн ийм юун залгаад тэнгуүтлээ энийг ийшээ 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 хийн одоо гэж ахаа. Тэгээд на хич овро хар мараага ингээд оруулсан тэмүүлтэй оо чи бороо аа дөвөн дөвөн дэлтэн шүгэ за турасараа дуусан консулэж авснаа арайгүй за хэсэг хэсэг одоо чилбэл одоо ийшээ арахгүй үгүй диплом хаага гэдэг рүү арах гэв. Энэ хэсэгт бол төгс шийдвэр дөрөнгөө хүсэн тухайн юм. Аа би бүртгэн. Тэгээ ямар хэрэгтэй. Хийсэн байгаа. За хоёртой хэсэгээр хэн амьддаг бол аа бүртгэлтэй үү. Одоо жишээлбэл одоо юу арах вэ? За ийшээ арыдаа. За эдгээр нь аа өдрийн ээлж гаргацсан. Одоо юм их одоо гарч байна. Аа, за орж ин. Цагаан багт орч. Аа. Энэ бичлэг. Энэ бичлэг. Кайкас хэвчээ. Үдөөч. Муу яач юм бэ? Ой, яаж л холдож юм? Аа, 11 та 19 хүн хийсэн байна. За, нэгний хатар болон за нэг нь болон үтс заяутны хатар нонтарч. Аас нэгээ даа. Хоёр юм уу? Хоёулын гэдэг юм уу? Хоёр юм биш. Я дарахгүй. Хоёр нь юм бэ? Хоёр нэг нь юм уу? Утаан дарж байгаа юм уу? Дарахгүй наа. Юу ч эндээс гарээ. YouTube. Дарахгүй наа. Дарахгүй. Энэ үүнд. Яа энэ сто? Энэ сто үнэн? Имчлэг бол янз бүр онцлог үнэн. За за, имчлэг таалагдсан бол лайк мөн сабскрайб хийж өгч бидний урд дараа. Оо, юу орч. Вэйс, имчлэг таалагдсан бол лайк мөн сабскрайб хийж өгч бидний урд дараа. Окей, бай.